Захирлын гэрээ үйлчлэгч чөлөө авчиж тэгээд л хүүтэйгээ ирсэн байх. Надад боломж гарч байгаа чинь билүү? Нэг ширхэг харандаа 2 юан. Гурван харандаа хэдээр зарах вэ? Хариулт хэрэггүй. Надад мөнгө байгаа. Чан шичи. За, Тунтууны хичээлийг хийх гэж бай. Би одоо хуралтай. хүүхэд ашиглаж дэвших гээд л би байхад чамд боломж гарахгүй. Би заагаад өхөө багшлах эрхийн шалгалтанд орж байсан юм. Баярлалаа эгч нараа. Та хоёрыг талхаар дайлнаа. Том хазаад идвэл илүү амттай. Надад хуурдчлаа. Амт нь дажгүй шүү. Тийм ч халуун биш юм. Халуун байна. Танд яагаад зүгээр байгаа? Яагаад гэвэл миний ав хүнааных. Ээж маань Сычуаных. Тэгэхээр халуун ногоонд сайн байгаас яах вэ? Сүрхийл юм. Хизүү юм аа. Тоо бодох амаргүй юм. Али би харъя. Би ч чадна. Ой, ямар хэцүү юм бэ? Нэгийг ч бодож чадахгүй байна. Та хоёрыг басж байгаа юм биш шүү. 199 199 нь бодож чаддаггүй юм. Чи ч ухаан муутайгаа хүлээн зөвшөөрчжээ. А, бодчихсон шүү дээ. Ямар хүн гэхээр бүгдийн зөв хийчихдэг байна. Математикийн олимпиадын аврах хүн шүү дээ. Таныг намын багшаа болгоно. Биширч байна. За, Шичи. Хүүхэд сайн хардаг гэж мэдсэнгүй. энэний хардаг гэж юу яах вэ? Түрүүж ингээл би харлаа. Сайн байлаа. Таатай байна. Дахиад гуйлт байна. Хамт хооллож. Эддгүй юмнуудыг бичсэн байгаа. Тонтон, эгчтэйгээ явж хоол идэ. Чи хэрэггүй намын багштайгаа идэнэ. Тэгээ номын багштайгаа хамт ид. Надад битгий гомдоорой. Яасан бэ? Битгий хаалгад байлдаа зүгээр үү? Тунтуу яасан бэ? Самрын тос өгчихсэн юм уу? Би тэр цаасан дээр харшилтаа гэд биччихсэн байгаа үсттэй. Ши чи хүүхэд чамд яаж ч хатуу андаж болно. Гэхдээ хүүхэд штэ яагаад ингэж хариугаа авч байгаа юм бэ чи? Сайн харж байгаарай гэсэн штэ. Ингэж харддаг юм уу? Ли захирлаа эхлээд хурдан эмнэлэг яваа. Явъя тунтуу. Тун тун. Жан ши чи. Хурдан юм аваад яв да. Ли захирал буцаж ирээд чамтай тооцоо бодвол ганц ажлаа салаа зогсохгүй л байх. Чи ингэсэн биз дээ. Яагаад хүүхдээр хүртэл оролдож байгаа юм? Тийм бол юу гэж? Нотлохоо байгаа мó чамд? Надад нотлох зураг байна. Яагаад яваагүй байгаа? Хамт жүжиглэхгүй бол яаж илчилэх вэ? Энэ цөлийг ч гэсэн зүгээр байх чинь. Та нар хогийн савнаас энэ цаасыг олоогүй бол мэдэхгүй байлаа. Чиний хийсэн ажил гэдгийг. Учир нь би самрын тос хийгээгүй юм л да. Намын багшаа би сайн жүжиг Хий захирлаа. Жан шижи таныг хуурч байгаа юм. Их залтай муухай эмхтэй хүүхэд ашиглаж дэвшгийг хүсэж байгаа юм. Тунтун яагаад шичин дуртай? Чам дургүй байгааг мэдхүү. Яагаад гэвэл хүүхэд сайн муу хүнийг анддаггүй юм. Хүүхдэд хүртэл хариг сандаж чаддаг. Үнэхээр муу санаатай юм. Нотлох хоримт байгаа. Миний өмгөөлөг чамтай Энэ юм. энэ намайг хорлсон Ли захирлаа. Ли захирлаа би тайлбарлая. Охин өөдгөө амтан. Хүүгээ аюулд орлоо гэд их хайсан биз дээ. Мэ чихрээр шагнана чамайг. Юуны чинь хүү вэ? Нагц дүү штэ. Дүү чинь юм уу? Тийм ээ. Намын багшаа чихрэд Хараад байх нэ тунтун чамтай их дотносч. та их хатаархсан бололтой. Тийм ээ. Та ч гэсэн амс. За. 我想借春天的光拥抱你，借夏天。